Фаворит фильм. Фильм UA. Үзүүлж байна. New Wave Production студийн бүтээл. Гол дүрд Элина Яковлева, Ирина Рахманова, Наталья Николаева, Карина Андоленко, Анатолий Бели. Дүрүүдэд Вангели. Киноцохолыг бидсэн Владимир Сотников, Татьяна Сотникова. Ерөнхий найруулагч Сергей Борчуков. Ерөнхий зурглаач Вадим Комербах. Хөгжмийн зохиолч Евгений Кадимский, Сергей Людмила Морозовод. Нэгдүгээр анги. Москва, Останкино, 2000 он. Харин одоо шуурхай мэдээ. 2000 оны 8 сарын 12-ны 11 цаг 28 минутанд К-141 Курск, Пүүчэнд Атмийн шумбагч онгоцны торпедын аппаратын торпед дэлбэрчээ. Энийг танд. Баярлалаа. Энэ бол Хойд Мөсөн далайн флотын хамгийн орчин үеийн Атмийн шумбагч онгоц юм. Ямар аймаар юм бэ? Тэгэд өнөөдөр юм уу? Боломжтой л байгаа үстэй. Хүмүүс намд гарсан болов? Энэ үед Атмийн шумбагч төлөвлөгөөд бэлтгэл сургалт хийж байжээ. Шумбагч онгоц дэлбэрэх үед хөлөг онгоц багийнхаа бүрэн бүрэлдэхүүнтэй байсан байна. Хин юм тарахд. Яг одоо усан флотын ерөнхий командлаас Алиса, яасан? Алиса нэр Курскийн тэнд төрөл төрөсөнд байсан ч юм билүү? Тэгтээ гайгүй л гүдээ. Тэр Курск хотын харин энэ шумбагч. Тийм л дээ. Одоогийн байдлаар зарим их сурвалжийн мэдгдэж байгаагаар дэлбэрэлтийн шалтгаан торпедын түлш гойцсон байж магадгүй байна. Байно? Байно, Сергей Константинович. А сайн байна уу? Та зургт үзэж байна уу? Та хэн бэ? Би Алиса Варашкина навэ. Та намайг санахгүй байна уу? Та хэд хоёр 96 онд Ванга дээр очиж байсан. Би Вангагийн тухай метра цуглуулдаг бас нэг чухал зүйлийн талаар танд уцаар ярьсан. Тийм ээ, санаж байна. Би үргэлж зургт үздэг. Ийм учраас хөлгийн дотор дэлбэрэлт болсон байж болох юм. Та одоо ойлгож байгаа үстэй. Би юу ойлгох ёстой гэж? Тэр энэ тухай хэлжсэн. Мөр тэр үед л энийг мэдэж байж. Тэр надад хэлсэн, харин би танд хэлсэн. Тэр гэж хэн юм бэ? Ванга. Ванга тэр үед Курскийн тухай мэдэж байж. Харин та хоёр юу ч ойлгосонгүй. Та үнэхээр юу ч санахгүй байна уу? Санаж байна. Бэ санаж байна. Борис Николаевич, надтай Болгарын зүүн бэлэгч Вангагийн төрөл төрөсөд ярилаа. Та мэднэ үстэй. Москва, Кремль. Тийм айд уулсан. 1996 он. Тэгэд тэр таныг өөртөө ирж уулзаач гэж хүссэн байна. Ванга юр бусын чадвартай, юр бусын хүн. Тэрний ярьсан олон ч бийсэн. Та яппал ямар уу? Тэр боломжгүй. Борис Николаевич. Угүй. Тэр их нэртэй. Ертөнцийн өнцөг булан бүрээс тэрэн дээр очдог. Гэхдээ аль бай хов заяаг мэддэг учраас ч биш. Хов заяаг нь чиглүүлж өгдөг гэх үүтэй. Манай сонгуульч ойртож байна. Ертөнцийн өнцөг булан бүрээс л очдог. Харин би очихгүй. Борис Николаевич. Тэгвэл би явж чадах хэрэг үү? Өөрөө л мэд. Гэхдээ төрөл төрөсдгийг нь хэлж байгаагаар хэрвээ ингэвэл таны бугун цаг хэрэгтэй гэсэн. Цагаар яадаг юм бол? Ванга юр бусын чадвартай хүн. Тиймээс хүнтэй шууд ярихаас гадна хэрэгэлдэг эд зүйлэр нь ч их юм хэлж чаддаг гэсэн. Бугун цаг хамгийн тохиромжтой гэж байна. Мэд байж юу? Цаг буцааж өгөхөө мартчих ва. Борис Николаевич, танд амлая.
Болгарус, Петрич, 1996 он. Арван тазан жил дарсан. Сайхан дарсан. Ванга гуа байрилин да? Тэрэнд виски билгэлвэл хамгийн сайн гэд сонсоод би их гайхсан шүү. Тэр уух дуртай юу? Та ч өөрөө билэггүй бол эвгүй юм гэж үсэн. Ванга виски дуртай. Гэхдээ 30 грамаас итрэхгүй л дээ. Тэр 30 грамын чинь л харья. Тэр нь амьдрал нь ямар байг сонирхолтой юм. Ванга хиндин. Та өөрөө хараарай. Хүмүүсээ, нүдний тусаалгатай хүн байхгүй үз? Ишараа орч уу яач уу? Би яаж ажиллах болж байна? Надад байгаа. Чи яадгийн? Би ер нь эмийн сантай яддаг, эмийг яаж мэдэх вэ? Отойхон. Отойхон. Түр хүлээгээрэй. Булгамжтай. Манышкэ нэ суусу. Уучлаарай. Хайгүй дээ. Яач уу? Юу вэ? Өрөвч. Ардал байгаа биз? Би өгн гараасаа салгадгүй юм да. Гарц чинь алгал байна. Тэнд миний бичиг өрөмт. Ер нь бүх юм байгаа. Ямар өргөвч байлаа? Ердийн л хөрөн өргөвч. Бүр орж ирсэн дээ. Тэгээд хаана байна? Би яг тийм өргөвч нисэх бодол дээр хогийн савны дэргэд харсан. Бид нар ч хөдөлж байсан. Гүй чи тэгээд хэлэхгүй яасан. Чиний гэж яаж мэдэх юм? Гайхалтай. Би бүр 2 сар хүлээж өн хүн хүлээж авдаг. Ягаад авахгүй байгаа юм бол? Би яаж мэдхэв те? Хинч хэлэхгүй байна. Хүлээж лээ. Энд бүр зочид бодолж байх уусан. Ванга та уулзах гэж байгаа хүмүүст зориулч шүү те. Зарим нь зогсохгүй ээл орчих юм. Ванга өөрөө хэлвэл тэгнэ. Энийг зөвхөн тэр өөрөө л мэдтгийм. Дахиад нэг ирлээ. Том чуудын ээл нэг. Сайн байна уу? Сайн байна уу? Намайг Сергей Медведев гэдэг. Москвагаас Борис Николаевич Ельциник төлөөж ирлээ. Танд хэлсэн? Таныг хүлээж байгаа, орж болно. Гэхдээ зөвхөн ганцаараа. Байж бай, хүлээж бай. Ванга энэ байшинтай л амьдардаг уу? Тийм ээ, юу гэж? Зүгээр сонирхолтой санагдаад. Та нар Вангагийн зургийг авна гэж бодож байна уу? Ванга өөрөө бидний өрс юм л да. Манай боссыг. Бид нар энэ 7 хоног байна. Одоогор орж чадаагүй л байна. Зургийг авахд их л дург үзсэн. Тийм ээ, би ч гэсэн сонссон. Нэг нөхрийн альсыг гарцаараа гэрэл зогуулчихсан гэвэл. Харцаараа гэж яаж? Тэр чинь сохор биз дээ. Гөө яах вэ? Бид ч хэлэх байхгүй юу? Сайн байна уу? Би Сергей Медведев байна. Орос улсын ерөнхийлөгч Борис Николаевич Ельцинээс ирлээ. Сайн байна уу? Сайн байна уу? Арсо, Борис ягаад өөрөө ирсэнгүү? Борис Николаевич юм бий, сайн биш байгаа. Харамсалтай. Би тэрнийг харсан. Хүчтэй хүн. Энэ улсын. Хүчтэй. Хэрвээ өөрөө ирсэн бол би илүү харж, илүү хэлж чадах байсан юм. Гэхдээ тэр хов цаяагаараа оролдоод димээ гэж бодсон байж болох юм. Бүх юм болдгоор ол болог гэд. Яах вэ? Тэртээ тэр үйл болдгоор болно. Хүнд хизээч сонголт байдгийм. Ингэхэд сонголтын тухайд манайх Орос улсын ерөнхийлөгчөө сонгож байгаа шүү дээ. Энд хэн ялах нь их чухал. Борис Николаевич цагаа явуулсан. Цаг. Таны хэлснээр. Yeah.
ялхай хүсч байна. Тийм ээ. Ал. Ялна. Та итгэлтэй байна уу? Ялна. Итгэлтэй байна. Харин Борис зүрхээ бодох хэрэгтэй. Зүрх нь муу. Зүрхээ бодох. Харин чи ханас ирсэн газраа очно. Тэр чинь ямар утгаараа тэрв? Зүгээр дээ. Ерөнхийлөгчтэй ажил чинь дуусахаар өмнөх ажилдаа очно. За Алиса, санаа зовлдгүй дээ. Тэнд чинь үнэт хэдлэл байгаагүй үстэ. Үнэт хэдлэл ч байгаагүй л дээ. Шүдний сай зол байсан. Хангагаас сууж чамдлоод өгнө. Тэр хүссэний олж чаднаа. Чи мэднэ үстэ. Би тэгж сонсоогүй л дээ. Тийм үү. Тэгээд юу сонссон гэж? Зүүн бэлгч гэдгийг л. Бурхан минь. Эмэгтэйчүүдийг яах гэж сэтгүүлчээр ажилуулдаг байна. Итгэмэргүй юм. Гэхдээ л би Грозныд таны сурвалжлага хийж байсан. Тийм ээ. Хэрэггүй газраа хэрэггүй загтаа очичихж. Тэгээд л томилчихсан. Үгүй дээ. Харин ч эсрэгээрээ хэрэгтэй үед хэрэгтэй газраа. Би намайг аваад яваач гэж баг ятгаагүй. Тэр тухай би мэдээг үлдээ. Харин тэд чиний ятгалханд орсон тэр өдөр тэр цагийг зүгч байсан гэдгийг л мэдэх юм байна. Өөр зүйл мэдэхгүй. Юу гэж бодон дур араалал? Ванга эмэ, би таныг вискийн дуртай гэж сонссон. Энийг танд авчирлаа. Баярлалаа. Охо. Дуртай я Ванга гоо. Энхэд таны эрүүл мэндийн төлөө? Эрүүл мэндийн төлөө. Жаах. Эрүүлийн хин төлөө? Би уух дуртай. Гэхдээ жаах. Оо. Би... Энийх дуртай байсан. Дуртай байсан. Анга нэг залууд бизнест чинь амжилт гарахгүй гэж хэлсэн тухай сонссон юм байна. Яагаад? Тэрний өвөө дайны үед полицай байж л дээ. Манад. Орсод гэсэн үг. Өвөө нь олон ч хүн хороосон хүн байж. Тэгээд л тэр хүмүүсийнх нь өнчирч үлдсэн үр хүүхдүүд бизнесмэнийг хараад гин байна. Тийм учраас юунд ч амжилт гаргахгүй. Гоо яхава. Би мэдэхгүй л дээ. Миний бодлоор харин ч тэгнэ. Эмэ, дахиад нэг хийчихв. Оо, маргүй байна. Би ядарч байна. Чи яв. Хамт ирсэн нэг охноо дуудчих. Ямар охин? Яагав, нүдний шилтэй юм ал хаяад байдаг нэг нээчтэй охин. Тэр нэг дуудчих. Харин тэр сэтгүүлчтэй чинь би ярихгүй. Тэр нь тэл яри. Тэр чинь манаахны ч биш дадлаг хийж яваа оюутан. Тэр миний хайртай нэг гэр бүлтэй холбоотой. Тэр нь тэл ярина. Яв. Тэр нэг дуудаа тэр. Яв. Хойлголоо, тэгье. Яв. Таны хэлснээр л бол Иванга юм аа. Би хэлж хийе. Баяр та. Тэг.
Нэг л үнэмшилгүй юм. Нэгдүгээр өвөөг нь хаанаас мэдсэн байх вэ? Хоёрдугаар тэр бизнесмен полиция байгаагүй. Өвөө нь байсан. Ягаад өвөөгөө буруу гүрэх ёстой гэж? Ягаад? Өвөө нь хүн алхуш ачнараа бодох хэрэгтэй байсан. Дайны үед юун ачнараа бодох? Тэр чинь өөрөө ч нэг юм нусгаа байсан байлгүй тийм. Гэхдээ хүн алаа бидтэй. За чамтай юу ярих вэ? За яса. Чалччилсан уу? Өөр юу хийх вэ? Сүрэг авалт болохгүй. Яагаад? Их учиртай. Явъя. Би танд нэг юм хэлье. Тэр ресторанч байна. Явцгаая. Здравствуйте. Сайн байна уу? Сайн байна уу? Энд сууж болох уу? Суцгаа. Сайн байна уу? Тэгэхэр юм байна. Ванга зураг авахуулахыг хүсэхгүй. Яасан юм бол? Тэгэж ч бүтэхгүй. Хүсэхгүй байгаа мó. Гэхдээ та нарын нэгэнтэй ч уулзъя гэж байна. Эхэнтэй? Би ч бүр гайхаад. Тантай Алиса. Тантай уулзъя гэж байна. Надтай юу? Тийм ээ. Тан тохиолдолоор тэдний төрөл төрөгсдөөс мэддэг хүн байхгүй. Үгүй тий. Өргөж авсан хүн ч гэдэг юм уу? Юу гэж тээ байцаараа та тоглоогүй дээ. Энд юун тоглоом байх вэ? Ямар ч гэсэн энэ тохиолдлыг хашиглах хэрэгтэй. Тэр орог. Тэгэд би яаж зураглаач камергүй ганцаараа юу? Яг камераа. Тэрэнд камер өгч. Витикам уу? Өгөхгүй. Тэр ивдчих нь энгийн жижиг камер байхгүй юу? Бага бага. Тэрэнд өгч. Баярлаа. Ванга хинийг оруулах гэсэн бэ? Би байна. Явцгаая. Тэгье. Би явлаа. Амжилт. Тэрнийг ер нь ханаас аваав? Их сургуулаас л хүсэлт гаргаад далгаар явуулсан юм ээ. Камер унах ч ба. Сонлим. Здравствуйте. Сайн байна уу? Чи ирүү. Ороо дээр. Суу. Баярлаа. Суу. Аа вэ чи нэм үү? Эмдэ бурхны авралаар тийм. Степан гэж хэм бэ? Нэг тийм залуу хүн залуу тэнд зогсож байна. Залуухан Степан? Би мэдхгүй. Хамаатнууд дотор ч нь Степан байгаа юу? Манай өвөөг Степан гэдэг. Манай аавыг Степан Андреевич. Андрей Степанич гэдэг. Бурхан минь. Тэгээд ч өвөө нас орчихсан. Дайны үед амь өргөцсөн. Амь өргөцсөн. Амь өргөцсөн. Харин одоо зогсчиход чамаг энд байна гэж баярлаад байна. Өвөө. Тэр намайг төрснийг ч мэдэхгүй. Бүр аавыг ч мэдэж байгаагүй. Хүүтэй гэдгийг ч мэдээгүй. Тэр тийм ээ. Өвд болохтой. Үр удмаа үлдээ чадсангүй гэж эхэл зовж үгэж. Харин одоо чамаг байна гэдэл баярлаад байна. Ямар сони юм бэ? Та тэрний баярлаж байгааг яаж мэдэж байгаа юм? Тэр л надад хэллээ. Өөрөө тэр болонд зогсож байна. Яаж хэлсэн гэж? Зүгээр хэлэхгүй юу? Тэр чинь нас барчихсан. Та дуудчихсан юм уу? Өөрөө хүрээд ирч. Би хэнийг ч дууддаггүй. Би тэднэрийн хувьд хаалгал гэсэн үг. Надаар дамжиж гарддаг. Яагаад заавал миний юу ирсэн юм? Юу яагаад гэж? Чи над дээр ирч хэвэд дээ. Тэгээд л над дээр ийм цэвэрхэн тунгалаг хүмүүс ирэхээр нас орсон дотны хүмүүс нэрэд ярдгийм. Харин би тэдний хэлснийг дамжуулдаг. Гэхдээ ер нь бол
Харин чамд яаж амьдарч байснаа? Ермэр байна. Яагаад байснаа гэж та одоо ч амьдарч байна? Баярлалаа ах минь, баярлалаа. Ярих цаг нь болж. Зугаад сонс. Сонс. Тэгье. Би зураг авч болох уу? Ава, ава. Өөрөөл мэт. Баярлаа. Атахан, түр хүлээгээрэй. Атахан. Бидгий яар. Үн орчхан. Болгар улс Струмица 1911 он. Намаг төрхөд хүн болно гэж найдаж байсан хүн бараг л байгаагүй. Фанда. Охинтой нэр өгөлтөө. Ярах юу ахав дэ? Энгэхэд юу яаж ахчих юм бэлүү? Болж үз банди. Чи чинь харахгүй байна уу? Зүгээр дэ охин минь. Би яваад нэр асуучихъя. Охин минь тайвшир. Амар. Фанде. Сайн байна уу, Магдалина? Би ачтай ямар нэр өгөхө хэлээч. Төрч үү юу? Тэгсэн. Арай л ихтэй юм да. Нэр хэлээдэх. Андрамаха гэд нэрлэж. Андрамаха? Бид нар чинь болгоорчд болохос грекуд юм уу? Тэгэж юу ч. Манай ачиг Андрамаха л гэдэг. Ямар хөөрхөн билээ дээ. Охиндоо хүний нэрээр яах вэ дээ? Өөрөө л мэд. Сайн байна уу? Сайн байна уу? Хүлээгээрэй. Би ач охиндоо ямар нэр өгөх үү хэлээд өгөөч. Вангели. Вангели? Тийм ээ. Энэ бол сайн мэдээ тэгч гэсэн утгатай. Вангели. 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 Нэр олчихоё. Тэглээ. Нэр нь Вангели болог. Энэ бол сайхан мэдээ түгээх гэсэн үг. Аз жаргалтай байх болтугай. Струмице 1916 он. Намайг төрснөөс хойш 2 жилийн дараа ээж манаас сурсан. А бид хоёр хоёулахнаа үлдсэн. Тэгээд л үнсгэрнэ. Тэр нүдэ ана зогтчихсан. Битгий хутлаа яриад байл та танка. Тэр чинь өөрөө дурлчихсан юм чинь. Юу гэж зогтох юм? Яг үгүй яахгүй юу? Танка, хүрээ тэр. За, ава би очлоо. Атахан. Тэдний дуфан дээрсэн. Сайн байна уу, панде? Сайн байна уу, танка? Ава, намайг дуудсан уу? Дуудсан. Дуудсан охин минь. Панде чамаа гуухаар ирж. Тийм ээ. Ээж ээ. Тийм ээ, тэглээ охин минь. Чи ч хүнтэй сугулсан. Бид хоёр зөвшөөрчлөө. Чи юу гэж бодож байна хэл л дээ. Хаачих нь вэ? Заа, би ч ойта. Бид зөвшөөрч байна. Бид хоёр зөвшөөрч байна, фан дэс. Юу ч битгүй хар залуугаа. Бид зөвшөөрч байна. Тогтооч хай. Тийм ээ, охин минь. Тайвшир, тайвшир. Чи ч мэдэж байгаа, өөр орохгүй. Фандэдээ сууж байгаадаа баярлах хэрэгтэй шүү.
Эйжэ, юнд нь баярлах юм бэ, юнд? Би тэрэнтэй суумааргүй байна. Би өөр хүнд хайртай. Танка, би мэднэ, мэднэ охин минь. Аа, бид хоёр чинь чамаа Гарантаа гэрлүүлэхийг хүсэхгүй гэж бодоо юу. Тэр чинь тарай чинь биш, офицер. Фантай тогрохоос биш. Гэхдээ яах юм? Горан болгаар офицер. Танка, чамайг цүлчин шүү дээ, Танка. Бид нар энэ бүхэнд буруугүй шүү дээ. Би цэрэгчүүдийн доор амьдрахыг хүссэн гэж үү? Болгаар офицеруудын сүт бүсгүй цүлдэх юм. Энэ зарилгыг аа бид хоёр чинь гаргаагүй шүү дээ. Ээжэ, би тэрэнтэй суумааргүй байна. Би яах юм бэ, ээжэ? Зүгээрээ, бүгд л ингэж амьдрах юм. Хоёулаа бол амар. Фанд ээдчихсэн ажилсаг эмэгтэй хэрэгтэй. Тэрний охин ганцаараа. Охин нь жаахан. Гэхдээ сайн охин. Чиний бүх юмд туслана. Дас чинь шүү дээ. Танка! Одоо яах вэ дээ? Би чамайг бардахгүй, Танка. Харин чи намайг бард. Тэгэхгүй бол чи амьд гарч чадахгүй. Эрүүлийнхийн төлөө? Эрүүлийнхийн төлөө? Эрүүлийнхийн төлөө? Эрүүлийнхийн төлөө? Авьяса марга ширч авах уу? Өнөөдөр авна. Юуг нь хойшлуулах вэ? Тэгвэл өнөөдөр л ав. Энчтэй авдрын би өөрөө хөргөж өгье. Бас ойдлын машин ч хийсэн. Тэгээд. Хүндэ зарчид минь эдцгээ, ууцхаа, эдцгээ гэрээ. Баярлаа хонгор минь, баярлаа. Эрүүлийнхийн төлөө? Эрүүлийнхийн хүсээ. Хосуудынхаа аз жаргалын төлөө. Ванга чи яах гэв? Танка их чи, та яагаад уулчхав? Зүгээр л. Чи ойлгохгүй. Би ойлгож байна, Танка. Та манай авд хайргүй, тийм биз дээ. Би хүмүүс яагаад хайргүй гэж ингэж гэрэлдгийг мэдэхгүй. Эн чинь тэгээд зөв юм уу? Битгий бол. Би танд хайртай. Би танд гэртээ бүх юмд чинь туслана. Бүх юмд чинь. Струмице, 1923 он. Ванга, явж тоглох уу? Харта ямар нэг цэвэрхэн байна уу? Тэгж ээ цэвэрхэн байна, явж тоглоцгоо. Би ширээ засъя, авч ирлээ. Эсэл, яцгаая. Харж бай, би чамд нэг юм үзүүлье. Би нүдээ босонж олж байгаа биз? Ванга, яаж тоглож байгаа юм бэ? Битгийнг. Насил таалагдаж байна. Хар л та тэр инеж байна. Ээж надад таалагдаж байна. Гэхдээ дүүтэйгээ өөрөөр тоглож болохгүй юу? Ингиж яах гэв? Мэдхгүй. Надад энэ... Гэхдээ та битгий загнаарай. Тэгэл? Надад энэ ямар нэг юм хэрэгтэй юм шиг санагддгийн. Юунд хэрэгтэй гэж? Тэхэр та бүр тэр үед... Хэцэнэг нь цагт сохорн гэдгийг мэдчихсэн хэрэг үү? Дээ, энийг мэдсэн гэж нэрлэж болохгүй. Гэхдээ...
Тийм мэдрэмж. Өөр хэн нэг нь мэдэж байдаг. Тийм. Струмице, 1923 он. За, за. Би явлаа. Хэзээ ирэх үү? Би хэзээ ирэхээ яаж мэдэх юм? 7 оны дараа, эсвэл... Эзэн зөвшөөрөх өрлөө. Ирэх үз. Чи хүний хүмүүст хичнээн зарахдах юм бэ? Хичнээн, хичнээн гэн шүү. Хэрэг мэддэг бол... Чимээгүй, хүүхдүүд унтаж байна. Зац. Сайн сууж угаарай. Ванга, бас орой, бас болчлоо. Би одоохон, одоохон. Магдалинад сайн дүүрэг гэж хэлээрэ. Тэгэхгүй бол өнгөрсөн удаа нэг нь дундуур байсан шүү. Эсвэл чи асахчихсан юм уу? Танка би юу гэж асах вэ? За за явцгаа. Яах вэ? Явцгаая. Танка бид нэр удахгүй. Өглөөний минь. Өглөөний минь. Өглөөний минь. Болог явчаад ирэх үү? Гэрт хүлээж байгаа. Гэтэ удахгүй дээ, жаахан усуугаадахь. Их халуун байна. Ванга явцгаая. Тэг яах, болог ороод ирээ. Милана эндээ ээж гараа. Бид хоёрыг ирэхээр чи яваарай. За яах вэ? Болгий ус чүтэн байгаа да. Сайн л зэн халуунд харин ч сайхан. Сайхан болчихлаа. Нэг л төвшөртэй байсан. Ус бүх юмыг авчихлаа. Верка! Ванга! Верка! Ванга! Ванга хаана яна? Мэдгүй. Ванга! Ванга! Энд хавдлаа алга. Вангаг салхиаваад явчихлаа. Хар салхиаваад явчихлаа туслаарэ.
явчээ. Вангаг салхиаваад явчихлаа. Юу? Хаша, талба дээр. Хаша явчихсан гэж. Талба дээр эсэ алга болчихлоо. Хүмүүсээ. Хүмүүсээ. Туслаарай. Танка юу болов вэ? Яасан бэ? Туслаарай. Салх. Вангаг салхиаваад явчихж. Бурхан минь би тэр хуу салхийг харсан. Юу болсон болоо гэж айж байсан юм. Юу болов вэ? Туслаарай. Туслаарай. Салх. Вангаг алга болчихж. Хүмүүсээ туслаарай. Хамт явцгаая. Туслаарай. Бүгдээрээ хайцгаая. Ванга! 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 Тэр байна. Ванга! Ванга! Охин минь. Чи минь амьд үү? Амьд байна. Өвдөж байна уу? Хаа ч өвдөж байна. Охин минь хаана өвдөж байна? Нэ, нүдэ нэ Ванга. Нүдэ нэ л дээ. Бидний харж байна. Харж байна уу? Харахгүй байна. Маш явра олчлоо. Болгомжтой зөөлөн. Бүх юм сайхан болно. Бүх юм сайхан болно. Олчлоо. Зогсоора. Битгий яв. Би хамт явъя. Ты меня звала? Намаг дуудсан уу? Ээжээ. Ну как бы? Яч энэ гайг болж байна уу? Окей. Болохгүй байна. Гайг болно. Танка. Танка. Баяна. Баяна ирлээ. Тэр чамд туслана. Чи өгөнд нь ороорой. Тэгье. Проходи. Ороор. Бурхан минь өршөө. Нар өрн зөвхт шингэж өдөр дуусаж байна. Нүдэнд орсон үрцэн өөрө алга бол. Толгоогоо эргүүлэхэд нүдээ нээж эхлэг. Энэ охины нүдийг эдгэ. Сохорчи холд. Үгүй бол чамайг живүүлчих нь шүү. Чи хар тэнгэрээ холд. Үгүй бол усанд живүүлчих нь шүү. Baby. О. Одоо зүгээр болно. Арай болтол юм битгий хийдвэл шившлэгтэй усаа л үг. Бас тэр усаар нүдийн сайн угаагаарай. Ойлголоо. Баярлалаа. Бурхан өршөг. За. Харачи яаж вэ? Натро харал та. Намаг харж байна уу? Харахгүй байна. Танка, битгий санаа заваа. Би харахгүй байсан ч бүгдийг хийж сурна. Таны бүх юмд туслана. Бүх юмд. Танка, юу гэж? Би нэг л өөр юм хараад байна.
юу хараад гэж? Одоохондоо ойлгохгүй байна. Охин минь. Уучлаарай. Танаа тэр охин... Петрич, 1996 он. Уучлаарай, тэрнийг би оруулаагүй шүү дээ. Тэрнийг Ванга өрөөлд дуудсан. Тийм дээ. Сергей Константинович хүч. Үнэхээр л ингэж хичнээн хүлээхээ асуусан дээр юм биш үү? Алиска тийм бунтчихсан чи билүү? За за, тайвшир. Би одоохон мэдээ дээрээ. Ойлголоо. Би ганцараа явъя. Ойлголоо. Нэг юм асууж болох уу? Тийм ээ, боддгоо яах вэ? Уучлаарай, бид нар энд удаан байж чадахгүй. Хүмүүс чуурлаад байна. Би чадах бүхнээ л хийлээ. Манай сэтгүүлчиг гарахаар зочид буудалд яаж очихын заагаад өгч болох уу? Болно, би заагаад өгье. Тэр нэг Алиса Варишкина гэдэг юм. Ингээд Ванга зөвхөн тэрнийг ингэж удаа ярихаар сонгосны та гайхахгүй байна уу? Гайхахгүй байна. Яагаад? Ванга хаяа ингэдэг юм. Тэр өөрийнхөө хүнийг шууд л мэдэрдэг. Өөрийнхөө гэдэг чи юу гэсэн үү? Энийг тайлбарлах арга байхгүй. Ванга эмээ. Та энийг яагаад надад ярихаар шийдэв? Охин минь, битгий яарад бай. Дараа нь өөрөө мэднэ. Зүгээр л сонс. Сонс. Тэгье, уучлаарай. Струмец, 1923 он. Тэр бүр намайг тайвшруулах гэдэг. Би танд бүх юмд чинь туслана. Бүгдийг нь хийнэ л гэдэг. Нүд үрч гисэн. Өмнөөс нь сэтгэл шимжрээд байх юм. Эмч тэр нэг Софид авчих хэрэгтэй гэсэн. Эцэс л хийдэг чинь билүү? Юу? Юу ч үшээ. Юу ч үшээ гэж. Мөнгөгүй хэмээс засал хийх юм. Тэгээд мөнгө цуглуулъя л да. Цуглуулъя л да. Цуглуул! Чимээгүй! Цуглуул! Чимээгүй! Юу чимээгүй гэж? Хүүхдүүд унтчихвэ. Чи юу цуглуулах юм? Үхэр, гамбрив, өөрийг үгэж. Эсвэл байшиндаа хайх уу? Нэг газар болчихсон чи билүү? Бүх юм азарь. Ойдлын машин байна. Миний инж. Бас инж байгааг нь. Зары илгэн. Багыга яаж өсгөх гэв? Энд ч яах вэ? Ингээ адил өнгөрсөн. Чи намайг мөнгө байсан ч өгөхгүй гэж бодоё. Вангагийн төлөө бол би харамсахгүй. Алгаа. Байхгүй. Васил! Васил! Сайн байна уу? Чи юу гэв? Би хонь зарж байна. Авах уу? Би чиний хонёор яах юм? Надад байгаа. Үгүй дээ. Энэ бол сайн хүн. Хар л да. Хар. Би юуг нь харах юм? Тэртэй тэргүй л дурхаа юм байна. Үгүй дээ. Надад чиний хонь хэрэггүй. Надад миний хоньнууд байгаа. Авчих л да. Надад хэцүү байна шүү дээ. Чи мэдж байгаа. Охин маань юм харахгүй. Мис цацал хийлгэх хэрэгтэй. Мөнгө хэрэгтэй байна. Чамд мөнгө хэрэгтэй. Надад ч мөнгө хэрэгтэй. Тийм биз дээ панд байна. Тийм ээ. Тэгэл хаанаас авах бод? Харин тэгээд л зарж байна. Харалта. Над эцэгхий чи над тэрэггүй. Түүний чинь эцэгхий гэж харалта. Сайхан хон. Тэгээд хямдхан үгүй. Хямдхан гэж хэд? Яхав, 500 лев. Мэнг хүрдэг үз дээ. Чи хэдэр авах юм? 200 левер бол авж болж байна. Чи бурханаас юм ээ гэж? Бурхан дан чинь хамаагүй байлгүй.
Тийм дээ. Би ч хамаагүй л бах. Тэр ч энэ л үнэн. Тэгэд яах вэ? 200 ливр өгөх үү? Ма, ау. Стоян, энэ эцэгхийг цааш нь ав. Софи, 1923 он. Сайн байна уу? Эмлэг хаан байдгийг хэлээд өгөхгүй юу? Тэнд үү? Тийм ээ. Баярлаа. Яви, чи яга зогсож ба? Ава. Эмчээ соцорчон. Ямар том хот вэ? Харахгүй байж, том байна уу, жижигхэн байна уу, чи яаж мэдчихв? Яви. Би харж байна л гэсэн үг. Мэдэрч байна. Болно, бэдхий тэнэг юм яриад бай. Мэдэрч байна гэн шүү. Замаа солдоч! Хоцорчхон. Бэдхий тэгэж яар. Явцгай. Сайн байна. Вангели. Эмчи, та надад мистас л хийх үү? Аав чин үүдэнд байгаа юу? Тийм ээ. Нана түр сууч бай. За. Тэгэхээр таны зөв байж, энд зөвхөн мист заслал тусалж байгаадаг уу юм аа? Тэгээд би магадгүй гэсэн шүү. Харин яг тус болох уугүй юу гэдгийг бурхнаас өрх энэ ч мэдэхгүй. Тийм байж. Оролдоод үзэх үү? Энд оролдоод үзэж болохгүй л дээ. Эсвэл хий, эсвэл битгий. Хийе. Сайн байна. Бид тэрнийг хэд хоног авч үлдээд мэс засал хийнэ. Гэхдээ гол нь юу? Юу юм? Мэс заслын төлбөр. Энэ тооцоно. Мэдээж ойролцоогоор л доо. Надад энэ таланч байхгүй. Би ойлгож байна л да. Гэхдээ ямар нэг аргаар хичээгээ цуглуулад хуулаа. Би яаж цуглуулах вэ? Би хичээгээл харин ч цуглуулад. Өөр юм байхгүй. Өөр юм байхгүй. Хэрвээ мэс засал хийхгүй бол эм өгдөг ч юм уу эсвэл... За яах вэ? Бид охин ичний эмчилгээ. Нүдэнд нь эс орсноос болж эвэрлэг бүрхүүч нь өрөвсч гэж. Өрөвслийн зүгээр болгочихно. Дараа нь сайн хоол хүнс 50 орчим хэрэгтэй. Ер нь ихэл 50 амьдрал хэрэгтэй дээ. Тэр хараа орох уу? Үгүй. Тэр хараа орохгүй. Хизээч. 7 хоногийн дараа ав намайг хотоос тосгон руу аваад явсан. Нүд өвдөөгүй. Хагалж огтлоогүй. Би жаргалтай байсан. Гэхдээ л хэцүү. Их ядарсан. Та хар хорон гэж найдаж байсан уу? Үгүй дээ. Аав надад ингээд сохорлоо гэдгийг дорн л шууд хэлсэн. Ох минь над туслаатах. Тийм ээ, одоохон ядарчихлаа. За, алив. Тэр танд хүүхдэд яаж тэгж шууд хэлдэг байна? Хэлнэ. Та андрийн хотод л элдвийн сэтгэл энтер гэдэг харин манад тосхонд. Та яаж энэ бүгдийг таваав? Ванга эмээ?
Ванга, эмэ. Та намаг сонсож байна уу? Ванга, эмэ. Хүн байна уу туслаарай. Ванга, эмэ, та намаг сонсож байна уу? Хүн байна уу? Нэгдүгээр анги төгсөв.